Дэлгэрэн мэдээлэл бүлэг аав нь Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ Оросын холбооны улсын Владивосток хотноо дорны эдийн засгийн чуулга уулзалтанд оролцож байна. Засгийн газрын тэргүүний хувьд чуулга уулзалтын нэгдсэн хурлаанд оролцсон үхэлж шин сэргэлтийн бодлогын хүрээнд хэрэгжүүлэх томоохон төсөл хөтөлбөрүүд бүтээн байгуулалтын ажлын талаар танилцууллаа. Монгол улс бүс нутгийн хэмжээнд эдгтэй хамтран ажиллахад бэлэн гэдгийг ерөнхий сайд мэдэгдээд байгаа юм. Монгол засгийн газрын төлөөлөгчд Оросын холбооны улсын холбогдох албаны төлөөлөгчтэй уулзалт хийж, хоёр талын харилцааны ажиллагааны зарим асуудлаар санал солилцож тохиролцоонд хүрсэн байна. Монгол улс алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогын хөтөлбөрийг хэрэгжүүлснээр эдийн засгийн 10 дахин тэлж, нийгмийн хөгжил, эдийн засгийн өсөлт, иргэдийн амьдралын чанараар Азад тэргүүлэгч орны нэг болох зорилт тавьсан. Тухайн хөтөлбөр бол олон улсын аж ахуйн нэгжүүл, хөрөнгө оруулагчдын идэвхтэй оролцоо, бүс нутгийн улс орнуудын хамтын ажиллагаанд тулгуурлан харилцан ашигтай түншлэлийн цогц хөтөлбөр гэж ерөнхий сайд Оюун Эрдэнэ дорны эдийн засгийн чуулга уулзалтын нэгдсэн хурлаанд хэлсэн үгэндээ онцолсон байна. Ерөнхий сайдын хувьд боомт, эрчим хүч, аж үйлдвэрийн хөгжлийн томоохон төслүүдийн талаар чуулга уулзалтанд оролцогчдод танилцуулсан байна. Боомтын сэргэлтийн хүрээнд төмөр зам, авто замын томоохон төслүүдийг хэрэгжүүлэхэд Оросын холбооны улс болон бүгд найрамдах хэд дараа улсын талтай ойлголцолдог хурж шийдэх ёстой юм. Энэ удаа Оросын холбооны улсын талтай зарим талын тохиролцоонд хүрээд байгаа юм. Мөн эрчим хүчний салбарт хамтран ажиллаж холбогдох төслийг хэрэгжүүлэх алхам хийгдсэн байна. Эрчим хүчний салбарт томоохон төслүүд хэрэгжүүлэх ийм зорилттой байгаа. Монгол улс одоо эрчим хүчний бүс нутгийн хэмжээний томоохон төслүүдэд харилцан ашигтай хамтран ажиллахад бэлэн байна. Өргөн урдам газар нутгаар Монгол улсын хувьд бол эрчим хүчээр дотоодынхаа хэрэглээг хангаж зогсохгүй эрчим хүчний экспортлогч улс болох юм одоо бүрэн боломжтой гэж бидний хувьд үзэж байгаа. За сэргээх эрчим хүчний төслүүдийн хувьд бид нар Эрдэнэ бүрэнгийн усан цэцлэх станцыг бүгд найрамдахтай ард улсын талтай хамтран хэрэгжүүлэхэд бэлэн болсон. Одоо ирэх хавар төслийн үйл ажиллагаа эхэлнэ. За мөн бид нар Оросын холбооны улстай Эгийн голын усан цэцлэх станц болон эрчим хүчний цэцлэх стандуудын өргөтгөл шинжилгээний багц төслийг хамтарч хэрэгжүүлэх ийм саналтай бас наривчласан судалгаануудаа бид нар авч ирсэн байгаа. Тэгээд зурв. Би өргөтгөл 300 мегаваттэр нэмэгдүүлэх ажлыг Оросын холбооны улстаас Интерраво компани оролцох хүсэлтэй илэрхийлсэн. Техникийн төлөвлөсөн үйлчлэгийг хийгээд дууссан. Энэ талаар бол Оросын холбооны улс юм. Эрчим хүчний сайтаас бид нар өдрөөр уулзч уучлал гээд зүйлүүдийг хийлээ. Одоо миний дараа санхүүгийн талын хэлцээрүүд явах бах. За хоёрдугаарт Эгийн голын усан цэцлэх станцыг Оросын талын зарим их сургуулиудаас бол сонирхож эхэлсэн. Урд нь бол жоохон эсэргүүцэд хөдөлгөдөггүй байсан бол магадгүй энэ тал дээр бол ойлголцсон ярилцгийг гэдэг юм эхний алхам гарч ирсэн учраас энэ төслийг хэрэгжүүлэх ажил явж байгаа гэдэг. Тэгэлээ Оросын одоо төмөр замууд компани ерөнхий захирал Белоц зоровтой уулзаж Улаанбаатар төмөр замын хүчин чадлыг нэмэгдүүлэх за үүнтэй холбоотойгоор соёл Улаанбаатар төмөр замын дөрвөн сарын нэмэгдүүлэх асуудал нь удаашралтай байсан. Үүнийг одоо хэлэлцэж шийдвэрлэх орой хугацаанд шийдвэрлэхээр одоо шийдсэн. Төмөр замын хүчин чадлыг нэмэгдүүлэх гэдэг юм уу? Зүүн босоо тэнгилийн одоо төмөр зам, баруун босоо тэнгилийн төмөр зам, Улаанбаатар төмөр зам одоо сос төмөр замтай болгох гэх мэт асуудлууд яригдчих байгаа. Эдгээр асуудлуудыг бас Оросын тал бас ойлголох, ойлголцох Оросын талд харилцан ярилцаж. Хоёр хөрштэй бас зөвшөлдөж ойлголцож байж тийм үү? Энэ одоо том төсөл хэрэгжинэ. Тийм учраас үүнийг бас мэдээлэх, ойлголцох энэ одоо бас ихний алхмууд хийсэн юм болж. Манай улс 2022 онд Оросын холбооны улсаас нийт 340 мегаваттын эрчим хүч импортлох шаардлага үүснэ гэж эрчим хүчний салбарын сайд нь тайлбарлаж байна. Цаашид эрчим хүчний дутагдлыг оруулахгүйгээр найдвартай хангалт хийнэ гэж Оросын холбооны улсын талтай тохиролцсон байна.